Америкийн нэгдсэн улсад хэрэглэгддэг түгээмэл нэгжүүд. Америкийн нэгдсэн улсад хэрэглэгддэг зайн түгээмэл нэгжүүдийн талаар авч үзье. Америкийн нэгдсэн улсад хүний биеийн өндрийг хэмжихдээ футыг хамгийн түгээмэл хэрэглэдэг. Фут нь ямар хэмжээтэй вэ? Хэрвээ 2 бүгүү түүнээс дээш фут байвал тэр нь фит болно. Эдгээр нь ерөнхийдөө ижил утгатай, гагцгүй, олон тоо, ганц тоо гэдгээр ялгаатай юм. 1 фут эсвэл 2 фит гэж ярина. Монголоор бол хүүдэл гэж ярина. Хүн болгоны хөлийн урт ижилхэн хэмжээтэй байдггүй. Фут хэмжээ нь ихэнх хүмүүсийн хөлийн уртаас бага зэрэг их. Хэрвээ та Америк нэгдсэн улсад байсан бол хүмүүс өндрөө футээр хэмждэгийг хэнийгнээ сонссон бах. Жишээ нь дунджаас арай өндөр хүн бол 6 фут өндөртэй байна. Энэ зурагт үзүүлсэн гараа дэлгэсэн хүн бол дунджаас арай өндөр хүн. Түүний өндрийг 6 фут орчим гэж үзье. Өндөр болон гараа тэнийлгэсэн урт нь хоорондоо тэнцүү байдаг. Тийм учраас энэ улаан зураас бол 6 фут орчим юм. Хэрвээ арай бага хэмжээтэй зүйлийг хэмжих гэж байгаа бол футээс арай бага футад хуваагддаг инж хэмээх нэгжийг хэрэглэж болно. Фут болон инж нь хоорондоо хамааралтай ба 12 инж нь 1 футтэй тэнцүү. Жишээ нь энд байгаа хулганыг инчээр хэмжвэл илүү тохиромжтой. Энэ зурган дээр 1 инж хэмжээ нь 1 иймэрхүү урттай байна. Түүнчлэн хүний биеийн өндрийг хэмжихэд инч бас хэрэгтэй. Маш цөөн тооны хүмүүсийн хувьд бүхэл тооны фут өндөртэй байдаг. Тиймээс ихэнхдээ футыг хувааж хэрэглэдэг. Жишээ нь би 5 фунт 9 инч өндөр. Бас үүнийг товчилж тэмдэглэхдээ футыг 1 зураасаар, инчийг 2 зураасаар тэмдэглэдэг. Тэгэхээр 5 фунт 9 инчийг яг ийм хэлбэртэй тэмдэглэнэ. Хойд талын тоо бол инчийг илэрхийлнэ. Харин хүний биеэс том хэмжээтэй зүйлийг хэмжихдээ ярд хэмээх нэгжийг ашигладаг. 1 ярд нь 3 футтэй тэнцүү. Фут бүр 12 инчтэй тэнцүү. Тиймээс 1 ярд бол 36 инчтэй тэнцүү. Ярд нь уртыг хэмжихэд нэлээд түгээмэл хэрэглэгддэг. Америкт хөл бөмбөгийн талбайг ярдаар хэмжинэ. Хөл бөмбөгийн талбай нүүрний шугам гэж нэрлэлдэг хоёр захын шугамны хооронд яг 100 ярд байдаг. Энд миний зурсан хэсэг бол 100 ярд юм. Энд байгаа зай бол хоёр захын шугам хоорондох зай юм. Харин одоо илүү хол зай хэмжих бол миль хэмээх нэгжийг хэрэглэнэ. Эдгээр бүх нэгжүүд нь мянган мянган жилийн тэртээх эртний олсуудад хэрэглэгдэж байсан нэгжүүд юм. Түүхээс харвал эртний Ромд милийг хэрэглэдэг байсан. Ром бол милийг анх хэрэглэж байсан улсуудын нэг юм. Энэ нь 1000 гэсэн үг бөгөөд Ром цэргүүдийн 1000 алхамтай тэнцүү байжээ. Харин одоо стандарт миль бол 5280 футтэй тэнцүү. Үүнийг инчээр илэрхийлвэл 12-оор үржүүлнэ. 1 миль нь хэр урт хэмжээ бол? Нью-Йорк хотын газрын зураг дээр 1 миль 1 иймэрхүү хэмжээтэй байна. Үүнийг Манхэттен дүүргийн хэмжээнд дүрслэвэл иймэрхүү хэмжээтэй байна. Хотын нэг захаас нөгөө зах хүртэл эсвэл нэг хотоос нөгөө хот хүртэлх зайг хэмжихэд гараг гэрхсэн радиусыг олоход, дэлхийгээс сар хүртэлх зайг олоход милийг хэрэглэж болно. Та магадгүй дэлхийгээс нар хүртэлх хідэн мил зайтай байдгийг сонсож байсан бах. Ойролцоогоор 93 сая мил байдаг. Мөн газар нутгийн талбайн хэмжээг олоход талуудыг хэмжиж болно. Харин хөл бөмбөгийн талбайн хэмжээг олоход ярдыг хэрэглэвэл арай тохиромжтой. Хүний биеийн өндрийг хэмжихэд, хүний биетэй ойролцоортой зүйлийг хэмжихэд, эсвэл арай томор барилгын өндрийг хэмжихэд талбайн хэмжээг олоход футыг ашиглаж болно. Харин футэс бага хэмжээтэй зүйлийг хэмжихдээ инчийг ашигланаа.